Өөрөөр хэлбэл орчин үеийн токен болох ультимаг хүлэн авнау. Оршин суугаа газар, боловсрол, техникийн ур чадвараас нь үл хамааран олон зуун сая хүний хувьд найдвартай төлбөрийн хэрэгсэл болоход үүний гол зорилго оршин. Энэ нь уламжлалт эдийн засаг болон крипто ертөнцийн холбооч гэж бүлээн зөвшөөрөгдсөн хэрэглэгч хялбар бөгөөд аюулгүй токен юм. Үүний тусламжтайгаар борлуулагчид бараагаа криптовалютаар зарж, төслүүд санаагаа хэрэгжүүлэхэд санхүүжилт цуглуулж, харин хэрэглэгчид хурдан бөгөөд аюулгүй гүйлгээ илгээх боломжтой болно. Зах зээлийн домог болж амжсан ультиман зах зээл дээр 10 гаруй жил ажилласан туршлагатай хөгжүүлэгчдийн багийн бүтээл болох сайжруулсан үр ашигтай блокчейн, смарт блокчейн дээр одоо ажилладаг боллоо. Энэ нь гүйлгээний хурд 100 дахин нэмэгдэж, токен үдирдэхэд хандах хандалт хялбар болно гэсэн үг юм. Харин экосистемийн бүтээгдэхүүнд нэгдэх нь шин токены бүхэл хүчин чадлыг үндэх боломжийг хэрэглэгчдэд олгох юм. Смарт блокчейнд үндэслэсэн ультима токен нь зөвхөн манай экосистемийн хувьд үгүй бүхэл крипто зах зээлийн хувьд урагш шилбэх хүчтэй алхам юм. Энэ бол өнөөдөр тантай хамт бидний бүтээж буй салбарын ирээдүй юм.